Аз шаргал гэж юу вэ? Хаан байдаг юм бэ гэвэл миний хувьд гэр бүл. Гэр бүлт аз шаргал байдаг гэж хариулна. Үүнтэй үзэгч та чигсэндээ санал нийлэх үзье. Эхний дугаараараа бид нэр хүүхдийн төрсэн цагаасаа эдлэх хэрэгтэй дөрвөн бүлэг эрхийг танилцуулсан. Тэгвэл энэ дугаараараа хүүхдийн амьдрах эрхийн талаар илүү дэлгэрэнгүй ойлголт өгөхөөр зорилоо. Эсэм минь амьдрах эрх. Хүүхэд аюулгүй орчинд эрүүлэн хөсөж амьдрахад зайлшгүй шаардлагатай хэрэгцээг хангуулах, тусламж үйлчилгээ авах талаар уулчлан заасан эрхийг хэлнэ. Үүнд нэр, иргэний хар ялалтай байх, эрүүл аюулгүй орчинд амьдрах, хүний анхдагч хэрэгцээ болох тэжээллэг хоол хүнс, орон байр, өмсөх хувцсаар хангуулах, эцэг эх гэр бүлтэйгэн хамт амьдрах, эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах гэсэн эрхүүд багтана. Багш үсгээр яа харахгүй хүүхэд бүхэн эрэхтэй ээж аав гэр бүлтэй хамт байх хэрэгтэй гэсэндэ гэтэл энд байгаа хүүхдүүд бүгдээрээ гэрээсээ хол тэгэхээр эрэхэд идэж чадахгүй байна гэсэн үг. Багш эрхэн чүтгэж байгаа хүүхд байв заавал хизээрээ нууж усахгүй гэсэн. Хүүхдүүд тэчээ зоод нуугаад байгаа бол би эзнээ. Минийх үгээ биднийр өччөдөөд байгаа тухайд чиний хаан зөрчигдж байгаа юм шиг чам санагдаад байна. Та өчигдрийн хичээл дээр хэлсэн шүү дээ. За хүүхдүүд ээ өнөөдрийн хичээлийн мэн сэдв хүүхэд бүхэн ярилцээ. За эрүүл байдлын орчин амьдрах хэрэгтэй. Тэжээлэг хоол хүнсээр хамгуулах хэрэгтэй. Анхдагч хэрэгцээг хамгуулах хэрэгтэй. За хүүхдүүд маань эдгээр эрхүүдийг эдэлдэг байх нь. За өнөөдрийнхөө хичээл дээр хүүхдүүд маань маш анхааралтай байж багшаасаа асуух зүйл байвал чөлөөтэй асууж болно шүү заяа. За болт асуугаарай. Багшаа хүүхд яагаад их хэлэх ёстой юм? За маш зөв асуулт тавьж байна. Хүүхэд гэдэг чинь хүн. Хүний хүүхдийн эрхээс эхэлдэг. Хүүхэд маань тухайн улсынхаа иргэн байдаг. Иргэн хүн эрхээ эхэлэх ёстой. Хүүхэд төрсэн цагаас ахгуулан эрхээ эдлэх ёстой. За харин хүүхэд эрхээ эдлэхэд нь эцэг эх, асран хамгаалагч, бусад үүрэг хүлээгчид тусалж дэмждэг байх ёстой. Яагаад ингэж байгаа юм бэ гэхлээр хүүхэд маань биелдэр, сэтгэл санаа, оюун ухааны хөвд бүрэн төлөвч хөгжөөгөө эрх зүүн бүрэн
чадамжгүй байдаг учраас ингэдэг байх нь байна. За, өөр асуух асуулт байна миний хүүхдүүд? Багшаа би. За, азаа асуугаарай. Хэрвээ миний эрхийг зөрчиж яах вэ? За, хэрвээ хүүхдийн эрхийг зөрчих юм бол тэр хүн хуулийн хариуцлага хүлээх ёстой. Хүний эрхийг зөрчих юм бол хуулийн хариуцлага хүлээдэгтэй яг адилхан гэсэн. За, хэрвээ чиний эрх хаана яаж зөрчигдж байгааг мэдхийн тулд өнөөдрийнхөө хичээлд маш анхааралтай оролцсон шүү. За, хүүхдүүд ээ. Яг зөв багш нь тгийж хэлсэн. Гэхдээ яг аль эрхэн чам зөрчигдөөд байгаа юм шиг санагдаж байна. Та өчигдрийн хичээл дээр хэлсэн шүү дээ. Багш нь ярьсан юмсан. Яг яаж зөрчигдсэн юм шиг чам санагдаж байна. Энд байгаа хүүхдүүд гэрээсээ ээж аваасаа дагаж байгаа юм. Чи болон танаа дотор байрны найзууд яагаад гэрээсээ хол байгаа гэж бодож байна? Сургууль сурах гэж. Яг зөв, сургууль сурах гэж. Энэ ч гэсэн та нар ирэх, хүүхд төр сурч боловсрох хэрэгтэй. Энэ эрхийг чи хангахын тулд сургууль суулгаж, багш нар хичээл заадаг. Бас хүүхэд эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой учраас алс хол малчны хүүхдүүдийг дотор байранд байрлуулдаг. Энд байгаа хүүхдүүд маань тогтсон цагийн хуваарийн дагуу хооллож, унтлаж, сурч бас эмчийн үзлэг тамаргаж байгаа нь эрхээ бүрэн эдэлж байна гэсэн. Бас амралтын өдрүүдэд ээж аав нь ирж өр хүүхдээгээ уулзаж гэр лүүгээ авч явж байгаа нь гэр бүлтэйгээ хамт байх эрх нь зөрчигдөхгүй байна гэсэн шүү дээ. Нэрээ тийм шүү. Нэг эрх нөгөө эрхтэйгээ холбоотой байдгийг. Яг зөв минийхөө. Чи ингээд хичээлээ лавлаж асууж байгаа нь маш сайн шүү. За ёо. За. Багшаа би одоо хичээлд байна. За, баяртай минийхөө. Үзэгч та бүхэндээ дахин сануулхад хүний эрх хүүхдийн эрхээс эхэлнэ. Хүн бүр эрхээ эдэлж үүрэг хариуцлагаа ухамсарлах нь аз жаргалтай байхын үндэс юм а. Тиймээс аз жаргал нь хүүхдийн эрхээс эхэлнэ гэдгийг битгий мартаарай.